Хоёр дахь давхар яг бэлэг үзэж. За, би ийм үүдэнд ээж хүү хоёрт ийм бэлэг өгч байгаа. Тэгээ бүгдээрээ хамтдаа орцгооё. Сайн байна уу? Өө, сайн байна уу? Кэти Кэси ингээ хүргэж хийж байгаамаа. Тэгээд ээжүүд нь ийм цэцэг өгч байгаамаа. Харин хүүхдүүд нь тийм ийм хувцас өгч байгаамаа. Харин ийм цэцгэнүүд ээжүүдийн, харин ийм хувцаснууд хүүхдүүдийнх. За, ийм хувцаснууд хашир байхгүй дулаахан тийм орцтой байгаамаа. Органик хувин даавууны олон улсын GOTS стандартын гэрчилгээтэй Kitty Cat хүүхдийн хувцсны брэнд. Чи энэ бүгдийг ганцаараа авчирсан юм уу? Энэ хоёр дахь даалгавар бол Kitty Casey ингээд хувцас бичиж байгаа хувцас байхгүй юу? Аа, за, чи тэгээ хүргээ явж байгаа юм байна тий. Баярлалаа. Баяртай. Баяртай. Баяртай.